Ер нь бол сансныг бодвол маш олон хүмүүс оролцож байна. Тэгээд ер нь бол Монголын зах зээлд ийм олон хүмүүс ингэж арилжаа хийдэг гэдэг мэдээлэл ер нь бол аюу ховор байсан. Тэгээд хүмүүс ер нь арилжаанд оролцож байгааг харахад ер нь бол аюу аавштай байгаа. За, сэтгэлийн талаар нэлээд найрсаг байлаа. Тэгээ хүмүүс нь нэлээд дажгүй гоё хүмүүс оролцож байна. Тэгээд өөр community-ийн одоо лидерүүдийг харах, community-ийн хүмүүсийг бас харах амар гоё таатай байлаа. Онлайн тэмцээнүүдийг бодох юм бол яг биеэрээ ирээд өөр хүмүүсийг хажуудыг арилжаа суужихыг харахаар илүү гоё тэмцэлтмээр, илүү гоё сайн perform хиймээр гоё санагдсан байна. За, ер нь бол өнөөдөр энэ дээрээс маш олон сера тий одоо ер нь маш олон зүйлүүдийг сурч авлаа. Маш их боломж эргэлдэж байгаа юм байна гэдгийг бол харлаа. Тэгээ зах зээл ер нь бол маш эрэлттэй байгааг ер нь бол анзаарч харлаа. За, ер нь тэгэл community гэдэг зүйл дээр л нэгтэрч үзмээр юм байна. Энэ арилжаа чинь ганцаараа явдггүй гэдгийг бол ойлгож штэ. Бөөндөө байх хэрэгтэй юм байна. Энэ дээрээс чинь алдж байгаа хүн олон байна, онж байгаа хүн олон байна те. Энэ болгоноос суралцаал явчихна. Ганц хоёр сэтгэл зүйн зөвлөгөөн тал дээр бол өөрийгөө гоё зөв punish хийж сурах гэдэг талаар бол маш гоё сэтгэл зүйн зөвлөгөө орж ирсэн. Нөгөө талаас Анир багшийн footprint chart-ыг унших дээр ганц хоёр бас нууц мэдлгүүдээсээ бас хуваалцсан, бас таатай, баярлж байгаа. Demo бол яг одоо нэг сэтгэл зүйн хувьд бол маш тийм стресс байхтай. Яг бодит real данс шиг биш болохоор. XM дээр би сая ер нь одоо яг тэмцээнүүд нь яаж явагдгийг хараад ер нь бол дараа дараагийнх дээр оролцохыг аюу хүсэж байна. Тэгээд ер нь бол өмнө оролцож байгаагүй. Гэхдээ одоо ер нь бол demo тэмцээнүүд дээр амжилттай оролцохыг ер нь бол зорж байгаа.